За, бүгд найрамдах Солонгос улсын одоо тэргүүн хатагтай бас тайлбарлаж үзүүлж байна. Монгол улсын гавьяат тамирчин, Монгол улсын дархан мэргэн, хишигтийн даваа жаргал мэргэн за зөвлөж байна. Үнэхээр одоо бас гадны хүнтэй зочдын хувьд бол манай үндэсний суурийн спорт бол маш сонин содон байх нь бол ойлгомжтой. За, гэхдээ Солонгос улс бол өөрөө бас харвааны уламжлалтай. Бүгд найрамдах Солонгос улсад бол одоо уламжлалт харвааны дэлхийн аварга нар болох тэмцээн өнгөрсөн жил зохион байгуулагдсан. За, энэ дэлхийн аварга нар болох тэмцээнд бол одоо манай Монгол улсаас одоо манай тамирчин Ганзориг, аймгийн мэргэн спортын мастер Ганзориг амжилттай харваж дэлхийн аварга цолгордсон ийм сайхан амжилтыг одоо үзүүлсэн. За, ингээд Монгол түмний наадам маань бас сонирхолтой сайхан болж байна. Монгол түмний наадамд хүрэлцэн ирсэн хүнтэй хэрхэн зочин маань одоо манайхад бэлэн болсон байна. За, хишигтийн даваа жаргал мэргэн нэлээд сайн за зөвлөж өгч байна. За, мөн дархан мэргэн Холхорын Оюунчимэг мэргэн бас зөвлөж байна. За, мэдээж хатуу байгаа. Харваачдын одоо хардаг ном бол одоо бас хатуу байдаг. За. За, ийнхүү үндэсний баяр наадмын сурын харваанд манай Монгол улсын ерөнхийлөгч мөн одоо хэрхэн хүнтэй зочид маань морилон саатаж байна. За, тэгэхээр одоо бас харваач түмний маань хувьд бол бахталтай сайхан ийм одоо үйл явдал болж байна. Дэлхий дахин нийтэд бол одоо бас Монгол сүрийн харвааны гайхамшигыг сурталчилсан ийм сайхан үйл явдал болж байна. За, Тулгуур төрийн 2235 жил Их Монгол улс байгуулагдсаны 820 жил үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны Үндэсний баяр наадмын үндэсний Ардын хувьсгалын 105 жил, ардчилсан хувьсгалын 36 жилийн үндэсний их баяр наадмын үндэсний сүрийн харвааны алтан шар зурхай дээр ийнхүү Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх, за мөн одоо хүндэт зочин бүгд найрамдах Солонгос улсын ерөнхийлөгчийн хамтаар морилон саатлаа.